Squad. Эй, за, юу байцгаана? Black Squad байна. Тэгээд яг одоо Сэлэнгэ аймгийн төвөөс мэндчилж байна. Тэгээд ерөнхийдөө бид хэдийн зуны амралт, агаар гаралт гэдэг дээр бид хэд бас багийн батлын контент хийгээд нэг мэдсэн чинь Rap DJ маань бас дөрвөн season явсан байна. Тэгээд season ийнх нь дотроо манай season ийнхэн илүү, танай season ийнхэн илүү гэсэн байнгын өрсөлдөөн яриа байдаг. Тэгээд тэрнийхээ аваргыг яг одоо үзэж чинь. Тэгээд бид нар одоо эндээс Сайхны хөтөл рүү очино. Сайхны хөтөл дээр очиод за тэгээд season 1-ийн хний эсрэг season 4-ийнхэн сугалаагаар тэгж таарсан байгаа бид хэд сугалсан. За тэгээд season 2-ийнхэн season 3-ийнхний эсрэг. За тэгээд ялагдсан нь шууд хасагдаад ялсан хоёр нь бас нэг цаг pause лж байгаад дахиад хоорондоо үзээд аваргаа тодруулах. Нутагтаа ирээд ингээд team battle хийх гэж байгаад сэтгэл аягүй өндөр байна. Цаг агаар гоё байна. Манайд одоо бөөндөө ирж байна. Тэгээд энэ battle бас халуухан гоё болно гэдэгт итгэлтэй байна. Тэгээд оролцож байгаа бүгдэнд нь амжилт. Бас арын албаныхандаа бас амжилт хүсье. Peace. Яриа хөө. Ойрд battle даагүй battle дах гэсэн бас гоё байна. Тэгээ одоо хамгийн чанга өрсөлдөгчдөр season 1-ийнхнийг л гэж бодож байна. Тэгээ season 1-ийнхэн гараад дөрвийнхэнтэй таарад амархан гараад ирнэ. За, амархан ч гэж хэлж болохгүй. Ер нь гэхдээ гараад ирнэ тэгээд гэж бодож байна. Гурвынхантайгаа ер нь дажгүй үзчихнэ л гэж бодож байна. Бэлтгэл ер нь дажгүй байгаа. Тэгээ season 3-ынхнаас бол айхгүй байна гэдэг. Season 3-нд бас л айхгүй. Та нар гурлаа дөрвөлээ. Хэлээгүй. За, энэ юм яриа хөө. Сони юу байна, сайн явж байна. За, сайн явж байна. Бэлтгэл хэр байна? За, бэлтгэл бол ерөнхийдөө хангасан. Тэгээ season нэгнийхийг өнөөдөр байранд нь тавина гэж л. Тэгээ болсон уу? Тий. Ой, машинтай явж ирсэн. Тэгээ чи хоёр явангуут би саяныхыг ингэж чиний араас оронгуут чи миний араас хийж л үзье. Би дунд. Зэ. Тэгэл чи Батугийн араас, үгүй, чи миний араас, тэгэл чи миний араас, Кунайн араас л гэсэн үг шүү дээ. Тэгэл тэр гурлаа тэрийгээ л. За, ингээд сайн байцгаана уу? Ойрд battle даагүй сэтгэл яах вэ тэгээд бас нөгөө нэг уралддаг морь уяан дээрээ ирдэг гэдэг шиг тэгээд уяан дээрээ ирсэн байна даа гэж. Тэгээ яг тэ хуваар муваар солигдсон, тэгээд гэхдээ хамаагүй бүх зүйл тэгээ болдгороо л болно. Тэгээд сайхны хөтөлд ирсэн байна, сайхан байна, сэлэнгэ сайхан нутаг, тэгээд хоорондоо сайхан мэтгэлцье тий. Тэгж л хэлмээр байна дөө. Тэгээд яг тэ тэгээд угаасаа Цамлаг. Яг үү тэгээд угаасаа. Hey, за, бид нар ингээд сайхны хөтөл дээр гараад ирсэн байна. Бас гоё урт замыг туулж энд ирлээ. Тэгээд одоо бидний battle хийх цаг болсон байна. Ингээд нийт веб тэмцээн дөрвөн season явсны аль season ийх нь хамгийн сайн battle чидтай вэ гэдгийг хамтдаа харцгаая. Манай ерөнхий ивээн тэтгэгчээр 89 Films application ажиллаж байгаа, мэдээж бүтэн дугаарыг тэндээс үзэх боломжтой. За, ингээд season 1-ийнхний эсрэг season 4-ийнхнийг урьж байна. Ее! Эйо, энд чи дэвжээ дэвдэг Моник Кео. Комиссон Triple X тухан дээр чинь Кео. Йоо, ёо. Даватлаа ууцсан байна. Та нар боломж хайх гээё. Зооноосоо ч гаж үзээгүй биз та нар. Хоёр season ы champion минь төргий заяо. За, season 4-ийнхний battle чдын хариуг хамтдаа сонсоцгооё. Чимээ гаргая. Мөр бүр минь утга дүүрэн булаг та нарын гутам шиг тархин чи хутга шиг дохио өгөх бүрээ билэн. Панч хэлэх үе тархи минь хөнгөрн, чиний арх чинь өнхөрн, слипи унтаад үлдсэн чигтээ мөнхөрн, танай энэ хүүхэн чинь сөхрөн, цаг секунд өнгөрөх тусам мөнгөн чунсан пистакуудыг зайлуулж тэлнэ хүрээлэлээ. Басч байсан царай цухалдаан загас чин хүн усандаа өнөөдөр чи гэдсэндээ хутгандаа зовлон магадгүй тухандаа. Болиг гэхэд үүдэн шүд бас гүрээ билэн. Сэтгэл нь сүү гэж ярьдаг ч дургүй охидуудыг хүзүүнд нь сүүн шингэн тарж явдаг хүүхдийг би зүү шидэж дүүл дуулгана гэ зүү хараатай хүүхдүүдийн сэлэнгэ хүүдэнд нь хүрээд ирлээ. Йоо, rookie жилдээ бүгдийг тулаан дуудсан. Угаас надад тэгжүүн шах том ам бол би бас ардхан би. Battle гэсэн бол beef ийг тулгана. Угаас бидэнд байн зам байдаггүй. Хэсгээс гараагүй л шаажин. Яг уу тулаанд ялагдаж болно. Гэхдээ дайнд болгүй. Ганзаагүй хүүхдүүд өөрийнх нь биш, доодох нь ажилтгүй. Чанаргүй гош. Чи надтай юугаар ч үзсэн чадал чинь хүрэхгүй. Тамиргүй хойд ав. Энэ сайхан нутаг далбаа нэртэй төртэй хаасан. Гэтэл урд иргэний үүргээс зугтаасан хоосон хоолны савнууд байна. Нутагтаа байгаагаа томроод байхгүй шүү лалар минь. Надаа ганцхан жав биш энэгээр дүүрэн миний он жавууд байна. Йоо, хачин хасаг царайтай пизда чиний дэргэд би жинхэнэ ойрог халах нь байна. Чи өөрийнхөө punch ыг хадаас гэж шаалав, би тэгвэл бараг алах нь байна. Эдний rhyme гэжтэй үлгэр домог бараг л гудамжинд төөрч хүн алж. Харин би бол эхнэрийн чинь хувьд тусламж үзүүлдэг найрсаг хөрш хүн алж. Йоо, та нар шиг төлөө пиздакуудтай би палк барин зодолддог. Жавыг хараад миний энт мэн хаалк болон томордог. Бүгд л хоорондоо дайсан байж өөрсдийгөө гол дүр гэцгээж. Намайг цогцос шаалдаг гэлөө. Би Морогтой Доктор Стрэндж. Тэр өөрийгөө царайлаг гэж ярина. Гэтэ нүүр дүүрэн сайртай. Байгаа байдал нь худал ярина. Үнэхээр их гайтай. Чи бол нонихон ярьдаг хөгжилтэй залуу. Гэтэ хайртай охин чи хип хоп хайртай. Гэрийнхаа бүх юмыг ломбард руу зөөнө. Нэг үгээр бол вагон гэлтэй. Ахыг харахаар шууд нэг ахыгаа санаж байна. Ногоон шилтэй. Йоо. Season 3 prime time бүгдийг нь ялна хэмээн итгэл дүүрэн тухалжээ. Харин бидний эсрэг Колныг хөгүй гитарын утаснаас нь тасарч үлдсэн гурван писта цуглжээ. Өөрийгөө хөөргөсөн хог шаарнуудыг хий зохиход тэнгэрийн таазан тулдаг. Шоронгийн хамгийн хүндүүдийг миний хамгийн хөнгөн үгээр шийдэхэд цаазан ял болдог. Энд чи одоо жинхэнэ hardcore battle болно. Тэгэхээр хүүхдүүдэд хэлье. Алгасаарай. Кунайта барилдах гал эргүүлж харуулахад шууд хэлдэг. Хөхөрчдийн бэлээ битгий алгадаарай. Та нар миний өөдөөс дайрахгүй, та нарт үзүүлэх хайргүй бяцхан гүлэгнүүд минь одоо step back. Дотроо тээсэн новшин үзэл бодлоо аваад эндээс зайл. Хүссэн зүйлээ хаа чинээ толгой дээрээ тавина snap back. Өнөөдөр би сайн дүр биш бяцхан хөвгүүдийн амийг хороох Исмаил тайж. Йоо. Бэлтгэлгүй мушаасна хаяа бодож нервтэх юм. Очин шооч та дөрөвдөд таарсан гэж бодохоор л тэрэ тийм нэрэн тийм шилдэг дөрвөн бааталчин гэлүү. Та дөрөв миний хувьд бол улс улсын 17. Би та нартай бааталдахдаа бодно. Шарцан дээр үү, эрүүлээр үү? Толгойных нь үсэн хүртэл урах учраа олдгоо. Дагзан дээр үү, эрүүн дээр үү? За тэгээд бүх бааталсан хүмүүстээ баярлалаа. Танай багт Ноби байхгүй ч гэсэндээ та нар рэп battle ыг дандаа чойруулдаг. Хүсээд хүсээд олдохгүй аваргын цомыг чинь season 1-ийнх л дундаа тойруулдаг. Nice. Энэ мөө хоёр төлөг юу ч хамаагүй идэнэ. Муур нохоо тарвага болохгүй. Атис хоёр пизда минь та хоёр хэзээ ч аварга болохгүй. Season 3-ыг ноёдон жил ерөнхийд нь хашраацсан шүү дээ. Гэтэ энэ жил Эверест хөөрхий сайн шаасан шүү дээ. Ман шаацсан. Чи на гартаа зүүцэн чи Rolex юм уу? Наад хулиг цагаа аваа тайл. Нүүрэн дээр худлаа инээж дүр хэсгсэн пизда минь багаа аваа зайл. За ингээд хамтдаа season 3-ны хариуг сонсъё. Тэгээд чимээ гаргая. Яй. Моники сэлэнгийнхаа догшин дэврүү мундаг жаал юм гэж хошгоруулж байгаа л энэ тарвага шиг пиздаг чинь би дошин дээр нь буудаж ална. Йоо. Заан тагтай туулай. Би ч Эвтэй дөрвөн амьтан. Дээр дээрээсээ давхарлтан Шалдаа. Сэвтэй дөрвөн амьтан. Бидний эсрэг тулсан юм бол төгс үгээр шаагаарай. Битгий юм явцгүй юмаа үгс сөрөөд байгаарай. Нүүр жоохон өхөд битгий бүх сүнсэж айлгаарай. Наркотик лалруудын дээр нутгийн өвс зүгээр байлгаарай. Йоо, homeboys нэгдэх юм бол гаргасан санаа бүр хорчин шүү. Би бол нэг хурдан зайлшгүй бол энэ нарийнхан цагаан пистач сорчин шүү. Хар тол бүлдээнэ ганцаа хүүгийн өгцгөн дээр өөрийгөө галтлуу гэдэг байз газар буу хөрсөн дээр. Йоо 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 ёо. Би таныг даваал байвал даваал байна. Тэмүүлэлтэй чи хашааны банзан дуйна. Та аваргыг аваал байвал аваал байна. Сайн найзуудынхаа буянд. Бид хэдийн фактыг Монголын хипхопын түүхээс айдаг. Барууны гэдээс нь тариачд яг үнэндээ зүүнээс айдаг. Дээдчүүлэн доодохоо шахах жинхэнэ тамааны үүрэг ээ. Өөрсдөө GOAT-ыг шаавал хуцсан нэз. Бид нар чи их ямааны сүрэг мэ. За. Black Squad гэж байлаа. Би эргээ боллоо. Баярлалаа, баярлалаа.